нөхцөл байдлыг яагаад мэдээлэхгүй байгаа юм бэ? Зүгээр тэнд байгаа оюутнууд л нэг арай хийж лээж унтаж амраад тэгэл нэг сэрүүн байгаа нь нэг лайв хийгээл нөхцөл байдлыг тэр оюутнуудаас л мэдчихин. Тэгэл тэр оюутнууд одоо би холбогдох гэсэн чинь онлайн биш юм л та. Тэгэхээр одоо ингээл таг тийм сайн ингээд нөхцөл байдалтай нэгт уялдаа холбоотой байдаг сайд нь тэгвэл тэр гадаад харилцааны яам нь өөртөө тэгвэл цаг үеийнхаа мэдээллийг өгөөч. Ердөөс ямар ч хангалтгүй тэгэнгүүтээ Монгол оюутан, Монгол хүн нэгч бэртэл гэмтэл аваагүй гэ тэгээд байгаа. Тэснэ халтлахад өртөөгөө гэдэг. Хажууд нь бөмбөг дэлбэрж байгаа халтлах биш юм уу? Зүгээр энд нэг төгшүүрийн дохой дуурахад ямар байдаг лээ тий. Тэгэхэд хажууд нь бөмбөг дэлбэрж байгаа халтлах биш юм бол юу халтлах гэдэг юм бэ? Яг тэрийг бас сайдаас асуумаар байна. Танихаар юу халтлах биш юм? 26, 27-ны 27 ширхэг тасалбар захиалсан 2 хоногийн дараачтэй гэж яриад байгаа. Гэхдээ 2 хоног байтугай 2 секунд тайлчин минут чин хүртэл энэ хүүхдүүдэд хайрн байна. Өчнөө асуудлаар болоод ирээгүй хүүхдүүд бол байгаа. Тэрийг ойлгож байна. Асуудал нэг бүрийг та харсан уу? 5 дахь курс төгсөж байгаа ирэхгүй гэсэн нэг хүн хэлсний төлөө бусад бүх оюутнуудаа орхисон уу? Тэ? Тэгэнгүүтээ бас 5 дахь курс төгсөж байгаа нэг оюутан байгаа гэж хэлжсэн, ирэхгүй гэж хэлсэн. А тэрнээс гадна гадаад паспортны асуудалтай бас хүүхэд байсан. Тэр хүүхэд 1000 ирэе гээд яаж ирэх юм бэ? Паспортгүй хүнийг хэн хаашаа явуулах юм бэ? Тэгэд оюутнуудыг болохоор бас сургуулиас нь явуулаагүй гэдэг асуудал гарсан. Манай оюутнуудын хувьд болохоор тийм Монголоос та нарыг авъя гэд хэлэх юм бол бид нар явуулъя. Дайн болохгүй гэд бүр ингээд доглоод тэгжсэн гэж байгаа байхгүй юу? Тэгээ бусад орнууд болохоор бид нар иргэдээ авъя, бид нар оюутнуудаа авъя гэд авсан байгаа. Тэгэхэд Монгол өөрсдөө авъя гэж хэлээгүй ээж одоо болохоор ингээд бид нар байнга холбоотой байсан өөртөө л ирэхгүй гэсэн штеп. Өөртөө л 5 дахь курс төгсөж гээсэн гэсэн штеп. Гэт одоо тэнд байгаа тэр метроны буудалтайгаа 10 оюутан бүгд 5 дахь курс их юм уугүй байхгүй юу? Хилний бэлтгэлтэй жоохон жоохон хөвгтүүд зөндөө хэлээ. Тэгэхээр асуудал нэг бүрийг харчаад дараа нь шийдвэрээ гаргаж байгаа чи. Тэгээ шийдвэр бүр чинь өрдөөс дандаа маш хангалтгүй байна. Гадаад харилцааны яам тэр батцаг гэд хүнийг бол нэрэ тэр өчтөг гаргасан мэдгэлт бол үнэхээр харамсаж байна. Яг одоо ямар шийдвэр гаргаж байгаа юм бэ? Тэр мэдгэлтээ хийгээч л гэж хүсэж байна. Шийдвэр өчтөр орой гэхэд бол 23 цагаас Улаанбаатарын цагаар манай гадаад харилцааны цайд мөнгөчин миний би цуг оюутнуудтайгаа зүүн уулзалт хийж нөхцөл байдлыг нь тодруулсан байгаа. За тухайн үед бол оюутнууд бол гол нь энэ юуны сургуулийн асуудлыг шийдээд өгчүүл нутаг утсад бэлэн байна гэсэн ийм одоо хариултыг өгчээс юм. Тэгээд бид бол одоо өнөөдрөөс эхлүүлээд сургуулиуд бүгдд нь бичиг явуулаад оюутнуудаа одоо чөлөөлж өгөөч гэсэн бичиг явуулъя гэсэн ийм тохиролцоонд үрээд ажиллаж байтал одоо Украины цагаас бол үүрээр эхлээд ийм асуудал эхэллээ л дээ.